Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр 19 оны 8 дугаар сарын 6 Defacto мэтгэлцээний нэвтрүүлгээрээ бид орон даяар өрнөж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хэлэлцүүлэгт ярилцлаганд оролцохоор нутгийн өөрөө удирдах ёсыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бэхжүүлэх үгүй юу гэсэн сэдвээр явуулах гэж байна. Бидний нийгмийн зөвшөлтсөлийн суур гэрээ болсон үндсэн хуулинд өөрчлөлт хийхдээ нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай хослуулна гэж заажээ. Гэвч уг зарчмыг бодит байдал дээр хэрэгжүүлэх асуудал өнгөрсөн хугацаанд маргаантай явж ирсэн. Одоо өргөн бариад буй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөч нутгийн удирдлагатай холбоотой асуудлууд мэрэгжилтнүүд төдийгүй олон нийтийн дунд өргөн хэлэлцүүлэг явуулах үнэхээр шаардлагатай. Өнөөдрийн манай нэвтрүүлгийг мөн бид жаргал доогуур зураас Defacto Twitter энэ сошиал медиагаар бид та бүхний асуултыг хүлээж авна. Жаргал доогуур Defacto. За ингээд өнөөдрийн мэтгэлцээнд оролцож байгаа хоёр эрхмийг танилцуулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр нутгийн өөрөө удирдах ёсыг бэхжүүлнэ гэж ноён Ц.Товуусүрэн Монгол Улсын Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн ажлын хэсгийн дэд ажлын хэсгийн гишүүн. За миний зүүн гар талд үгүй Няцаагч ноён Б.Энхболд улс төр судлаач харьцуулсан зүйн магистр. За Ц.Товуусүрэн Оросын холбоот улсад Москвад хүнсний үйлдвэрийн их сургууль төгссөн техникийн ухааны магистр хүн. Улсын баг хурлын их хурлын гишүүн байсан. Одоо улсын их хурлын гишүүний зөвлөх. Зүүн гар талд байгаа эрхэм бүх чулууны Б.Энхболд мууис төгссөн хуульч. Америкт Индианагийн их сургуульд хуулийн магистр, Сингапурт Ликуан юугийн нэрэмжит төрийн бодлогын сургуульд магистр. Удирдлагын академид багш ажиллаж байсан нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд тэргүүлэгчдийн нарийн бичгийн дараа ажиллаж ирсэн. За ийм хоёр хүндтэй эрхэм манай хэлэлцүүлэгт орохоор ирж байна. За ингээд манай мэтгэлцээнийхаа дотоод журмын дагуу миний баруун гар талд байгаа Ц.Товуусүрэн 4 минутын туршид яагаад энэ нутгийн удирдлагыг бэхжүүлж байгаа өөрчлөлт орж байгаа юм бэ гэдгийг ярина уу. За эрхэм үзэгчдийн энэ оройн түмэн амгалан айлтгая. Тэгэхээр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг эд хэлэлцэж байгаа энэ үед Defacto мэтгэлцээн явуулж байгаа нь чухал ачлагдaltaй гэж бодож байна. Яагаад гэвэл өнөөдөр мэтгэлцэж байгаа Б.Энхболд бид хоёрын мэтгэлцээн бол чухам энэ нэвтрүүлгийг сонсож байгаа олон түмэнд ямар ашигтай үр дүнтэй мэдээллийг өгөх вэ гэдгээрээ одоо үр дүн нь хэмжигдэх байхаа гэж ингэж бодож байна. Энэ бол ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөх хэн мундаг байна вэ гэдгийг шалгаруулах мэтгэлцээн биш ээ. Энэ бол чухамдаа ард түмэндээ ямар мэдээллийг яаж хөргөх вэ гэдгийг дүгнэгдэх юм мэтгэлцээн гэж ингэж ойлгож байна. За Монгол Улсын Үндсэн хуулийн 4-р бүлэг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлага гэсэн ийм нэртэй энэ бүлэгт 3 чиглэлээр нэмэлт өөрчлөлт оруулахаар төсөл тусгагдсан. За 1-р чиглэл нь бол хотын эрх зүйн байдалтай холбоотой. Хотын эрх зүйн байдлыг тодорхой болгохтой холбоотой ийм асуудал байгаа. Тэгэхээр манай үндсэн хуулийн 57-гийн 2-т засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгждэх хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэсэн ийм заалт байдаг. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг баталсны дараагаар хотуудыг бие даан хөгжих, хотуудын өөрийн удирдлагыг сонгох гэх мэтлэнгийн энэ асуудлууд бол одоо үндсэн хуулийн дагуу
хэрэгжиж чадаагүй өдийг хүрсэн маргаан их дагуулсан. Ер нь хотуудыг яаж үндсэн хууль заасны дагуу өөрчлөн зохион байгуулах вэ? Өөрийн удирдлагыг нь яаж одоо сонгох вэ гэдэг асуудалд анхаарал тавихаасаа илүү хотыг засаг захиргааны нэгж болгоно гэдэгт л маргалцаар ирсэн. Энэ бол одоо бидний том алдаа гэж ингэж хэлмээр байгаа юм. Тийм болохоор одоогийн энэ үндсэн хуулийн төсөлд ямар зүйл зааж өгнө гэхлээрээс улсын болон 57-гийн 2-т улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэсэн ийм одоо нэмэлт орж байна. Мөн одоо хот тосгонд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг шилжүүлэх асуудлыг улсын засгийн газрын өргөн мэдүүлсээр улсын их хурл тогтооно гэсэн ийм одоо нэмэлт тодтол энд бас орж ирж байгаа гэдгийг одоо би хэлье. За хот тосгоны энэ заалт орсноор ямар одоо ажил урагшаа явах вэ гэж. Өнөөдөр Дархан Эрдэнэт хотын оршин суугчид Дархан Эрдэнэт хотоос сонгогдсон үеийн их хурлын гишүүд Дархан Эрдэнэт хотыг бие даасан гот болгох хэрэгтэй байна гэсэн асуудлыг тавьсаар ирсэн. За улсын их хурлын гишүүн Дам Бочир нар бол одоо энэ асуудлыг шийдвүүлэхээр улсын их хурлд хуулийн төсөл өргөн барьж байсан. За тэгээд энэ асуудал шийдэгдээгүй өнөөг хүрсэн. За өнөөг хүрсэн гол одоо шалтгааныг бол би түрүү хэлсэн. Тэгэхээр ямар ч байсан үндсэн хуульд тодорхой хэмжээний нэмэлт тодтол оруулж байж энэ асуудал шийдэгдэх юм байна гэж ингэж үзсэн учраас энэ одоо заалтыг хийж байгаа юм. За мэдээж хэрэг Дархан Эрдэнэт хотоос сонгогдсон гишүүд за зарим манай иргэдийн төлөөлөл бол энэ заалт бол бас дутуу байна гэж ингэж одоо үзэх хандлага бол байгаа. Ер нь Дархан Эрдэнэт хот бол одоо нийслэлийн дараах статустай засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж байх ёстой гэсэн ийм юм яриад байгаа. За өнөөдөр бол засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж байгаа юу бол байгаа. Анх түүхнүүд яаж ихсэн гэхлээрээс 92 онд үндсэн хууль батлагдаад үндсэн хуулийн гавцлалтын тухай хууль батлагдсан. За энэ гавцлалтын тухай хуулийн 4-р зүйлийн 3 тул нэг заалт үлдээсэн. Тэр нь юу гэхээр Дархан Эрдэнэт чойр хотыг хот тосгоны эрх зүйн байдлын хууль батлагдж хотын өөрийн удирдлагыг зохион байгуулах хүртэл одоогийн байгаа нутаг дэвсгэрээр нь аймгийн эрхтэй байхаар тогтооно гэж ингэж одоо тэр хуульд орсон. Тэгээд энэ заалт хот тосгоны эрх зүйн байдлын хууль батлагдсны дараагаар өөрчлөгдөхгүй явсаар өнөөг хүрсэн байгаа юм. Аймгийн одоо эрх хэмжээтэйгээр. Тэгэхээр энэ сая миний одоо хэлсэн улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно хот тосгонд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг шилжүүлэх асуудыг засгийн газрын өргөн мэдүүлсээр улсын их хурл шийдвэрлэнэ гэсний дагуу бол энэ хотууд бол одоо бие дааж өөрийн удирдлагаа сонгох за мөн одоо хот тосгоны одоо сонгодог утгаар гэж хэлий хөгжих ийм боломж бол бүрдэнэ гэж төсөл санаачлагчд бол үзэж байгаа. За би хотын тухайд овчхондоо ийм зүйлийг яриад орхий. За та яг саяхтай бас уйлдуулаад гэхдээ яагаад энийг бэхжүүлэхгүй вэ гэдэг өөрийнхөө нотлогыг ярина уу? За баярлалаа. Энэ оройн мөндийг Монгол Улсын Үндсэн хуулбар бүрт үзэж суугаа нийт иргэдтэй хүргье. Маш чухал асуудал л да. Үндсэн хууль гэдэг бол нийт Монголын бүх ард түмэнд хамааралтай юм асуудал. Энэ аль нэгэн нам, аль нэг хүчинд хамааралтай, аль нэгэн судлаачд хамааралтай гэхээсээ илүү цаашдын Монгол Улсын 30 жил, 50 жилийн ирээдүй ямар байх вэ? Бидний хүүхдийн ирээдүй ямар байх вэ гэдгийг шийдэх ийм асуудал юм аа. Тэгээ энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой яригдж байгаа асуудлуудыг судлаачид болон тодорхой мэдээлэлтэй хүмүүс бол одоо мэдээж ойлгоод байгаа. Гэхдээ яг иргэд маань бас завгүй маш олон одоо амьдралын асуудал донд байгаа учраас их энгийнээр ойлгомжтой ярих шаардлагатай байна л да. Ер нь бол улаан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахгүй гэж эсэргүүцээд байгаа тал бол одоо миний хувьд судлаачийн хувьд бол биш юм байна. Өөрчлөлтөө яаж оруулах ёстой юм? Өөрчлөлт субъект нь өөрөө ёс зүйн тодорхой хэмжээний эрх байна уугүй юу гэдэг асуудал байна. Өөрчлөлт цаг нь болсон уу гэдэг асуудал байна. Өөрчлөлт цаг нь болсон гэж үзэх юм бол
нэгэн тэр өөрчлөлтийг бол зөрөгтэй бөгөөд дөрвтэй хийж бас чадах ёстой гэдэг ийм асуудал байгаа. А хэрвээ чадахгүй ойр зургийн косметик шин чанартай өөрчлөлтүүд хийх юм бол үндсэн хуулиндаа гар хурж хэрэггүй гэсэн ийм одоо судлаачдын байр суурьтай бол нэг талаасаа бол би санал нэг байдаг юм аа. За шууд үндсэн сая Ц.Товуусүрэн ярьсан асуудал руу орё. Сонирхолтой ийм сэдвэлдээ хот тосгоны эргэцүүн байдлын үндсийг хуулиар тогтооно гэж одоо өнөөдрийн Монгол Улсын үндсэн хууль 92 онд батлагдсан үндсэн хуулинд бол байж байгаа юм. Хот гэдэг бол өөрөө байгууллагахдаа иргэдийн өөрсдийн санаачлагаар бий болдог. Манай үндсэн хуулинд суулсан, Европын хартигийн одоо тунхаглалд суулсан 90 онд бий болсон энэ ардчлалын өөрийнх нь нэг маш том ололт. Иргэд өөрсдөө хотынхоо удирдлагыг сонгож байдаг. Эдийн засгийн өөрийн тодорхой хэмжээний боломж үүсэх болгонд тэр хотын тодорхой иргэдийн төвлөрөл үүсч байдаг. Нэг төрлийн одоо гадаад үг оруулаад хэлжлээ. Манайхад ихэнх мэдгэх community гэж ярьдаг. Энэ хэсэг нь бол энэ хот юм байна. Засаг захиргааны нэгж гэдээ яриад байгаа нь бол төрийн чиг үүргийг одоо Монгол улс маань нутаг дэвсгэртэй. Нутаг дэвсгэрийн зарчмаар одоо үндсэн хуулийг хийж гисэн. За Чимдугаан яг энэ үндсэн хуулийн эхийг одоо барьсан Чимдугаан хэлсэн үгийг би товчхон хэлье л да. Өнөөдөр бол энэ хоттой холбоотой асуудлыг юу гэж одоо ажлын хэсгийнхэн энэ их хурлын гишүүд гэдэг юм уу хууль санаачлагч оруулах гэдэг нь үхээр хотыг бол нэгж гэж үзнэ гэж. Гэтэл нэгж гэж үзэж болохгүй гэсэн ийм заалтыг бол Чимдугаан тухайн үед хэлжсэн байна. За би энийг товчхон хэлээд өгчий. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг бол үндсэн хуульд гагцгүй нутаг дэвсгэрийн зарчмыг баримтлан тогтоосон. 1 сая одоо 560 мянган метр квадрат тэр газар нутгийг ингэж хувааж нутаг дэвсгэрийн зарчмыг баримтлсан. Үүгээрээ тосгон суурин бий болох бүрийд тэнд засаг захиргааны нэгж байгуулан хавсаргадаг гажуудлыг зогсоох зорилго тавьсан юм а. Гэтэл хотыг устгасан, хот байхыг хоригдсон гэх зэргээр үндсэн хуулийн заалтыг говьлон бичих нь үзэгдэж байна. Хот суурин бол нутаг дэвсгэр биш агаад корпорацийн гол шинжтэй. Иймд нэг аймаг, нэг сумын нутаг дэвсгэрд хэдэн ч хот тосгон байхыг үгүйсгэж болохгүй юм а. Энэ нь бас аймаг, сум, баг аль нэгэн хот тосгонд төвлөрхийг бас үгүйсгэж болохгүй гэж. Тэгэхээр яг байгаа асуудал нь бол яагаад нэгж гэж оруулах гэдэг юм бэ гэхээр зовлонгийн нь бол би гадарлаж байгаа юм. Жишээлбэл одоо Хөвсгөл аймгийн хатгал тосгон тийм ээ. Өнөөдөр нийтдээ их хурлын дарга хэлж байгаагаар бол 40 тосгон байна гэж байгаа. За хатгал тосгон. Гэтэл хатгал тосгоныгоо Хөвсгөл аймгийн алаг эрдэнэ сумын нэг баг болгочихсон. Тэгээ амьдрал дээр яагаад баг болгож байгаа юм бэ? Энд чинь тусдаа тосгоноороо ингээд яваа тосгоны захирагч нь иргэдээсээ сонгогдоод ингээд явж болдоггүй мүү гэд ингэхээр гүй ингээд одоо төсвийн тухай хуулиар тодорхой одоо зардлуудыг шилжүүлэх гэхээр заавал нэгжээр дамжуулна буюу нэгж гэдэг ойлголт нь одоо манайхаар бол нөгөө аймаг, сум, дүүрэг, баг тийм ээ. Энэ ойлголт байна шүү дээ. Энэ ингэж дамжих хэрэгтэй учраас шууд тосгонлоо мөнгө шилжүүлж болохгүй байна гэж. Ингэж тайлбарладаг байхгүй. Тэгээ энийг үндсэн хуулиар нэгж гэж оруулснараа засна гэж байгаа. Үгүй. Энийг бол бусад органик хуулиудаараа төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулснаар шийдэж болно шүү дээ. За. Яг үндсэн хуульд хүрэхгүйгээр яг ийм маягаар өөр хуулиараа шийдвэр яагаад болохгүй гэж. Би ер нь болохгүй гэж бодохгүй байгаа шүү. Болно байх гэж бодож байгаа. Гэхдээ энийг хийгээгүй өдий хөрсөн. Тэгэхээр энийг хийлгэхийн тулд юу хийж байна вэ гэхлээрс төсвийн тодорхой эрх мэдэл, удирдлагын тодорхой эрх мэдэл. Өөрөөр хэлбэл засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын тодорхой эрх мэдлийг ивэл хот тосгонд шилжүүлэхгүйгээр хот тосгоны асуудлыг шийдэж болохгүй. Б.Энхболдын саналтай нэг байна. Тэгэхээр нэгж гэж хэлэхэд хэцүү байна гэдэг шүү дээ. Нэгж болгоно гэж бид энд бол бичээгүй. 57-гийн нэгт нь хийвэл нэгж болох гэдэг байгаа юм. Үндсэн хуулийн 57-гийн 2-т нь хийвэл тэр улсын болон орон нутгийн зэрэгэлтэй хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэдэг шүү дээ. Тэр чинь юу гэхлээс хот засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгждэх хот тосгон сонгодог утгаараа хот тосгоны жамаар хөгжих тэр одоо үүдийг нээж байна гэж хэлж байгаа. Тийм учраас тэрэнд одоо тэр тодорхой эрх мэдлүүдийг шилжүүлэх асуудыг одоо засгийн газрын өргөн мэдүүлсээр улсын их хурл шийдвэрлэнэ гэж хэлж байгаа нь юу гэхлээрээс магадгүй төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ийм асуудлууд бол цаана байгаа. За тэгэхээр хараа ингэж ярьж штэ аймаг хот хоёрыг адилхан болгоно гэж ерөнхийлөгчийн тамгын газрынхан хэлж байгаа. За тэгчээ гэж бодоход улсын нийслэл гэж хотыг бид нар нийслэл гэж хэлнэ. Улаанбаатар гэж байхгүй гэж хэлж байгаа. Тэгсний үр дүнд өнөөдрийн Улаанбаатар хот жишээлбэл нийслэл нүүлэгч хүл бид заавал Улаанбаатар гэхгүй гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд Улаанбаатар хотын 6 дүүрэг нь тус болгоно хот болчих гээд байгаа өнөөдрийнхөө одоо өгж байгаа сандаар. Тэгэхээр бид нар
Өнөөдөр Улаанбаатар хотын хан уул дүүрэгт байгаа хүн хан уул хотод амьдрах гэдэг шүү дээ. Энэ шинэ үйлч батлагдчих юм бол энэ ямар учиртай? Гэхдээ одоо ийм саналууд явдаг юм байна лээ. Бид нар бол энэ үндсэн хуулийг зөвшөлтсөлийн та ажлын хэсгийн групп тийм ээ. Тэгэхээр энэ дээр ямар хуу хэмжээний зөвшөлт энэ дээр бол одоо бид нар яг тийм зорилго бол тавиагүй. Тэгэхдээ тийм асуудал гараад ирэхэд тэрэнд саад болохгүй байх учиртай. Манай энэ одоо хуулийн заалт. Өөрөөр хэлбэл засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжлэх хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтооно гэдэг байна. Нийслэл гэдэг засаг захиргааны нэгжид хотууд үүсхийг бид бай гэхгүй. Бид өнөөдөр юу гэдгийг одоо 61-ийн гарам гэдэг том тосгон байгуулагдсан байна. Тэгвэл тэнд засаг захиргааны одоо иргэдэд үзүүлэх төрийн үйлчилгээ хол бай. Сонгон хайрхан дүүрэг рүү одоо явдаг. Тэгвэл тэрнийг нь тосгон гэж тусдан тосгоны статус өгөөд тэр тосгонд нь жухамхүү тэр эрхүүдийг тосгоны захирагчд нь шилжүүлэх энэ асуудлыг л энэ заалтаар одоо бид хийж ирнэ гэж. За хараа яг энэ асуудал 61-ийн гарам өөрөө ингээд жам ёсоор олон хүмүүст нийлээд нэг юм community буюу хэсэг бүлэг хүмүүс бий болоод тэгээ одоо цуг нийл амьдрах хэрэгтэй болж шít амьдрч байна. За яг тийм үзэгдэл цагаан хад дээр байна. Цагаан хад дээр хичнээн мянган хүн байна тэнд. Тэгээд тэрэнд цагаан хад дээр гарч байгаа ямар олон мянган 10 мянган хүн машин цугларчхаараа тэнд янз бүрийн хэрэг төв гарч ил байна л да. Ууж идэх юм гарч байна, аваар ослог гарч байна. Тэгээ бүгдээрээ хан богд сумын төсвөөр дамжиж нөгөө эмнэлгийн үйлчлэг авах болчиход байгаа байхгүй. Тэгээд аль амандаач хүрэхгүй, хамандаач хүрэхгүй, бензин хүрэхгүй, эмчинч хүрэхгүй юм байдалд орчиж байгаа байхгүй. Тэгэхээр таны хэлж байгаа жам ёсороо бий болсон олон хүмүүсийн бөөгнөрлөг байна. Эдийн засгийн сонирхлоор. За тэр нь бөнгөхийн тулд нэгжээрээ хийхгүй болохгүй. Тэрийг тийм байхаг үгүйсэхгүй гэж яриад. Эний шийдвэр нь юу юм тэгээ танийхаар? Үндсэн хуулийн тэр ярихгүйгээр таны шийдвэр юу юм? Тий, үндсэн хуулийн заавал хүрэхгүйгээр энийг шийдэх шийдлүүд бол биш шүү дээ. Манай 92 оны үндсэн хуулинд ялангуяа хот тосгонтой холбоотой асуудлыг бас хуураар нь концепцүүд их зөв хийчихсэн юм аа. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль батлагдсан. За түүнийг их сайжруулах хэрэгтэй. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг сайжруулах гад одоо холбогдох судлаачид за нийслэлийн одоо өмнөх бас удирдлагууд саналууд гаргаад ингээд их хурл руу өргөн бариад хэлцүүлээд ингээд явж исэн зүйлүүд бол байж байгаа. Хот гэд ярихаар би шингэнээр ярил л да. Одоо манай Улаанбаатар хот. Манай хүн амын маань тал нь байж. Тэгэхээр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч гэдэг. Нэг хүндээ хоёр албан тушаал байгаа даас. За би энийг задлж яриад ер нь товчхон бас жоохон иргэдэд ойлгуулах маягтай ингээд ярьчих юм. Ер нь манай хот тосгон гэд ингээд ярингууд нийслэл гэдэг бол 9 дүүргээ оруулж хэлж байгаа. Аслагдсан 3 дүүргээ бас оруулаад хэлж байгаа. Тийм ээ. Тэгэхээр нийслэл гэд ингээд ярихаар одоо юу гэдгийг дипломат байгууллагууд оршин суудаг. За Монгол Улсын одоо төрийн төв байгууллагууд байрладаг газрыг бол нийслэл гэж үзнэ гэж байгаа. Гэтэл бол зарим хүмүүс асуудаг байхгүй юу? За гадны бас зарим нэгэн судлаач центр уулзаад ингэхээр үгүй танаа тэгвэл энэ багнуур баг хангаад ямар олон улсын байгууллага байдгийг. Танаа тэнд ямар яам байдгийг бэ гэж. Тийм ээ. За тэгэхээр нийслэхэд ойлгохоор ингээд 9 дүүргээ авч үзэж байгаа. Улаанбаатар хот тэгэхээр 6 дүүргээ оруулж хэлж байгаа. Тэгэхээр нийслэлийн засаг дарга гэдэг нь бол төрийн үйл ажиллагааг хэрэгжүүлэх засаг төрийн төлөөлөгч. Иргэдийн хурлаасаа одоо нэрэн дэвшээд ерөнхий сайд одоо томилдог ийм одоо статус. Одоо гаварнер гэж ярьж байгаа тэр нь тийм ээ. За гэтэл дэлхийн бусад орнууд байдаг иргэдээсээ сонгогддог мэйр. Тэр бол Улаанбаатар хотын захирагч. Өнөөдөр бол одоо ерөнхий менежерийн хийгээд байгаа ажил биш. Өнөөдөр бол иргэд бол яг үсэж байна уу? Энэ бороо шороотой үед энэ зам тийм ээ. Ус нь ингээд тасарчихдаг жил болгоо. Одоо хүүтэн чалуунч усгүй болчихдог. За хогны асуудал гэх мэтлэн, утааны асуудал гэх мэтлэн тийм ээ. Энийг яг одоо бодитоор эдийн засгийн утгаар менежер маш ингээр бол компани CEO байхгүй. Тэгээ иргэдээсээ сонгогдоод ингээд ажиллаж байдаг. Энэ концепцийг бол үндсэндээ үндсэн хуулийг хийгээд өгчихсөн юм байна. Яг амьдрал дээр энийг хэрэгжүүлэхээр баг зэрэг халгаад ингэж явсаар байгаад 20 хэдэн жил болчихлоо. За тэгээд тэрийг хэрэгжүүлж чадахгүй болоод ирэнгүүтээ яаж яах вэ? Дагалдах хуулиудаа нэгжийн одоо удирдлага нь давхар одоо тэр хотынхоо дарга байна гэдээ ингээ хийгээд тэгээ нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч гэдэг байдлаар яваад байгаа байхгүй юу. Тэгээ энийг салгаад чинь Улаанбаатар хотын одоо засаг дарга иргэд маань өөрсдөө шууд сонгодог болмоор байна шүү дээ. Тийм ээ? Тэр үндэ хариуцлага тооцдог болмоор байна шүү. Тэгэхээр энэ мэтлэн зөрөгтэй алхмуудыг хэрвээ үндсэн хуулинд хийх чиглэлээр юм асуудлууд оруулсан бол бас дэмжиж болохоор харагдаад байна. Энэ ялгааг яаж үндсэн хуульд танай ажлын хэсэг оруулж байгаа? Яг энэ Б.Энхболдын ярьж байгаа бас зөв л дөө. Ягаад гэвэл манай нэг дуршлаг байгаа шүү дээ. Хэнтэй аймгийн бор өндөр хотыг сум болгосон нэг гашуун дуршлаг байгаа. Дархан сумын нутагт байдаг бор өндөр хот.
Уг нь бол тэрнийг сум болохгүйгээр шийдэх болцоо байсан. Тэр нь юунаас болж болсон плюс нөгөө Бороондор хотын иргэдэд хүрх төрийн үйлчлэгээ саатгаас болсон. Дархан сум руу ирж үйлчлэгээ авдаг. Хүн нас орсны гэрчилгээ, хүүхэд төрсний гэрчилгээ ч гэдэг юм. Ийм юм. Яг ийм бишээ энэ одоо мандал сумын түнхэл тосгон. Донслоготой замаар давхиж яг ийм бичиг баримтуудыг авдаг. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх ёстой байсан. Тэгэхээр шийдэж чадахгүй байна. Тэгэхээр шийдэх замыг нь хурцгахын тулд яагаад шийдэж чадахгүй байсан? За яагаад шийдэж чадахгүй? Хараа та хоёр ярьж байгаа руу шүү. Баримт бичгэн байсан, хийхгүй ирсэн. Тэрийг хийлэхгүй байсныг өөр нэг сонирхол байна шүү. Жишээ сонгогчдын тойрогтой холбоотой ч юм уу. Яагаад өдий болт хийгээд хийхгүй ирсэн тэгээд. Би тэрнийг одоо санаатай үйлдэл гэж бодохгүй байна. Ерөөсөө манай засаг төрийн одоо том дарга нар ялангуяа томоохон удирдлагууд юмныхаа арга учрыг сайн олохгүй л гэж харж байгаа. Тэр мэдэхгүй дээ байна уу эсвэл хүсэхгүй дээ байна? Мэдэхгүй дээ байна гэж харж байгаа. Мэдэхгүй дээ байгаа. Би Бороондорын асуудлыг яаж шийдэж болох байсан гэвэл дархан суманд байдгаас том төрийн үйлчлэгээний төвийг Бороондорт нь аваачаад л хийчихсэн бол тэр асуудал ямар ч байна. Тэрийг хуучин үндсэн хуулиар хийх хоригсон байхгүй. Байхгүй. За тэгэхээр одоо энэ үндсэн хууль өөрчилж байгаа чинь хуучин болоогүй дээ биш юм байна гэж ойлгоод байна ш та хоёрын ярианаас. Хуучин болохгүй дээ байгаа. Тэгвэл яах ч өөрчлөлт байгаа. Гэхдээ тэгэхээр ийм шүү дээ одоо. Бид нар бас ингээд хуучин болохгүй байна гэж яг ингээд төсвийн тухай хуульч гэдэг юм уу эсвэл засгийн төслийн нэгжийн тухай хуулиар энэ эрхүүдийг бий болгоно гэхлээс бас тэрэн цаад болдог юмнууд байна. Манай төсвийн тухай хуульч нь бол их олон янз хөдөлсөн. Нэг үе эрх мэдлэн орон нутаг руугаа шилжүүлэх алхамныг хийсэн. Тэгж байснаа буцаагаад татах алхам хийсэн. Төвлөрүүлэх алхам хийсэн. За одоо бол бас арай нэг тавьж байгаа тийм хандлага байх шиг байгаа юм. Тэгээ ийм юмнууд донд засаг захиргаа нутаг дэвсгийн нэгжлэх тосхны төсвийг тусад нь одоо ингээд гарах асуудал шийдэгдэхгүй яваад байгаа байхгүй. Тийм учраас шийдгэдгийг энэ хуулиар хийж өгч байгаа. Би бол энэ бол одоо шийдэгдэг асуудал нь бол энд байна л гэж хэлж байгаа. За тэгэхээр шүү дээ хот суурин гэдэг чинь засаг захиргааны нэгжин юм уу эсвэл олон хүн бөөгнөрсөн газрыг хэлэх юм уу гэдэг дээр тодорхой хариулт одоо гарахгүй алиугаар нь шийдэж болно гэж ярьж байна. За шийдсэн гэж бодоо ямар нэг арга энэ тухай ярьчлаа. За дараагийн асуудал. Сум орон нутагт тэр сумын тэр даргаыг нэгжин шийдсэн гэж бодъё л. Нэгжийн даргаыг дотроос нь сонгоно гэж. За би түрүү таны ойлголтоос тэр хот гэдэг ойлголтоороо тэр хотын дарга мэя гэдэг нь тэр компани удирдах шиг ингээ хог юм янзаад ийм хүн аж ахуй ажлаа хариуцдаг байж нэг болох тийм ээ. Суман дээр энэ яг тэхүүгүй юу? Тэгээд хэрвээ үнэхээр сумын дарга нь ямар хэмжээнд эрх мэдэлтэй байх юм хэрвээ иргэдээсээ сонгогддог болчих юм бол ардчилын зарчмаараа иргэдээсээ сонгогддог болчих юм бол тэр чинь хамгийн том эрх мэдэлтэй хүн болж өөрөн ш. Тэрийг өөрчлөх нь бол дахиад иргэдийн саналыг авах хэрэгтэй болно доо. Энэ асуудлыг та бүхэн яаж харж байна? Тэгэхээр энэ асуудал шинэ асуудал биш л дээ. 2011 онд J.Сүхбаатар нарын 32 гишүүний өргөн барьсан төсөлд энэ асуудал байдгийг. За мөн 2015 онд энэ Батбаяр нарын өргөн барьсан 47 гишүүний өргөн барьсан төсөлд бас энэ асуудал байдаг байхгүй юу? За тэгээд энэ асуудлыг тусгаад 2017 онд олон нийтийн хэлэлцүүлэг явуулсан. Олон нийтийн хэлэлцүүлэг явуулсан чинь ерөөсөө сум дүүргийн засаг даргыг сонгох нь зүйтэй гэсэн дүн гарч ирсэн. Дээрээс нь одоо миний гарт нэг судалгааны ном байна л да. Энэ 92 оны үндсэн хуулийн байдал хийсэн дүн шинжилгээ гэсэн. Энэ одоо нүүбийн байгууллага манай эрдэмтэд ингээ хамтраад ингээ хийсэн дүн шинжилгээ улсын их хурлын тамгын газар хамтраад хийсэн энэ дүн шинжилгээ. Энэ дүн шинжилгээгээр л сумын засаг даргыг ер нь иргэдээс нь сонгох нь зүйтэй гэсэн. Ийм одоо дүгнэлт гарсан байдаг. Ингээд бид бол нэгэнт сумын засаг даргыг иргэдээс нь сонгох юм бол сум дүүргийн засаг даргыг сонгох юм бол сум дүүргэр нь ямар нэгж байх юм бэ гэдгийг бас ламшруулж судалж үзсэн. Тэгэхээр Европын олон орнууд бол энэ сум дүүрэг гэдэг бол энэ анхан шатны нэгж нь сум дүүрэг одоо тэн чин муниципалитет коммун гэж явж байгаа. Энэ бол үндсэн нэгж байна, суур нэгж байна гэж ингэж тодорхойлсон. Тэгээд тэрэндээ ямар эрх хэмжээ өгч өгөх гэхлээрээс хуулиар тогтоосон хүрээнд татварын хувь хэмжээ тогтоох,
засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын зарим чиг үүргийг шилжүүлэх ийм одоо эрх хэмжээг олгодог. Натурыг тогтоох нөгөө өмч захиран зарцуулах. За өмч захиран зарцуулах гэдгээр асуулт гараад байгаа юм л да. Би таны саналыг бас асуух гэж. Энэ өмч захиран зарцуулах эрхтэр одоо бид сая энэ байгалийн баялаг хэний өмч вэ гэсэн яриа гараад ирсэн. Энэ бол төрийн өмч биш ээ. Бүгдээрнгийнх нь өмчөө, нийтийн өмчөө гэж. За зарим нь тэрийг улсын өмчөө гэж орчуулж дээр байх гэж яриад. Public өмч гэдгийг Английн үгийг одоо жишээ нь олон хүнийх учраар нь улсын гэх нийтийн гэвэл хинийч биш дунд нь орхишод байна энэ гэсэн. Яг нь нэр үгийн орчуулгын нэр томьёоны маргаан бол байгаа. Юу ч гэсэн хэрвээ байгалийн баялаг нийтийн өмч нь төрийн өмч биш юм бол тийм үү? Төрийн өмч биш те нийтийн өмч болчих юм бол тэгээд нэг өмчийг засан захирах эрхээрээ нөгөө сумын дарга одоо хамбогд сумын дарга оюу толгойн олны хувь тийм ээ оюу толгойн энэ орд газрыг захиран зарцуулах хэрэгтэй болчих юм уу? Ямар учиртай? Тэгэхээр жухамдаа тэр эрх ямар хуулиар тогтоосон хүрээнд гэж хэлж байгаа юм. Хуулиар тогтоосон хүрээнд өмчийн эрх хэдлэн гэдэг маань ямар өмчийн эрхийг нь тэд тэдүүлэх үү? Өөрсдийнх нь бий болгосон нэг ширээ сандал ойр зуурын юм чинь байж болно. Дээрээс нь одоо юу гэдгийг өөрсдий бий болсон байшин барилга одоо тиймнүүд нь байж болно. За ер нь газартай холбоотой асуудлыг бол шилжүүлэхгүй гэсэн юм байр суурьтай байх. Одоо бол тэр газрыг зөвшөөрөх ашиглалтын лиценз авахын тулд сум орон нутгийн удирдлагаас зөвшөөрөл авна гэж хэлээд одоо энэ ийм ажил чинь явах болчихсон шүү. Энийг яаж өөрчлөх юм тэгээд? Тэгэхээр ер нь бол газартай холбоотой, ялангуяа лиценз зөвшөөрөлтэй холбоотой ийм эрхийг бол аймаг нийслэл тэгээд засгийн газрын төвшөнд шийдэж байх. Ялангуяа ашигт нутгуулын энэ олборлолттой холбоотой лицензийг бол аймаг нийслэлийн төвшөнд шийдэж байх ийм концепцууд явж байна. Тэгэхээр ерөнхийлөгчийн өргөн барьсанд өсөлдөж энэ бүр агуулгаараа орж ирсэн. Тэгэхээр аймгийн удирдлага мэдэх нь шүү дээ. Аймаг нийслэл тэгээд засгийн газар. Үгүй тийм. Гэхдээ за нийслэлийн жишээ Дорногой аймгийн удирдлага нь тэр орон нутгтаа тэр нийтийн өмчийг эзэмшүүлэх байгаа байгалийн баялаг тийм үү? Одоо тэр компанид өхөө үгүй юу гэсэн юм шийдвэр ихтэй болох нь шүү дээ. За энэ чинь болохоор төр засаг нь гадаадын хөрөнгө оруулагч компанид ч юм уу Монголын хөрөнгө оруулагч компани одоо тэр орд газрыг ашиглаа гэж зөвшөөр өгчдөг. Тэгэхээр аймгийн даргад үгүй. Чанд ашиглуулахгүй. Ягаад гэвэл бидний нэг шиг мэдж байгаа гэдэг. Ингэх юм бол одоо нөгөө федеральны ийм тий холбооны улсын зарчим руу орчих гээд шүү дээ. Энийг та яаж харж байна? Миний зөв үгүй нь ярьж байгаа юм. Тий зөв. Таны ярьж байгаа зөв. Яг практикт тулгарч байгаа одоо дефакто асуудал л да. Энэ бол. Бидний одоо хоёр дахь шилжээд орсон сэдэв бол 330 сумын удирдлагыг буюу засаг даргын иргэдээс сонгох уу? Давхраас 9 дүүргийнхаа засаг даргаыг сонгох уу гэдэг асуудлыг за энийг ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол за би эхэнд одоо нэг тодтол маягийн зүйлийг хэлчихье. Ер нь үндсэн хуулийн 4-р бүлэг бол иргэдэд аль болох эрхийг өгч. Аль болох иргэдээс энэ төр гэдэг байгаа чи өөрөө эрхийг аваад тэдний татврын мөнгөийг эргээ захин зарцуулж байгаа гэдэг нь логикгүй шүү дээ. Энийний дагуу бол иргэдийн хурланд бүрдэж байгаа. Нэг бас нэг одоо эрхээ эдэлж байгаа нардчлалын элемент ч үү дээ тийм ээ. За мэдээж бусад орнуудад бол засаг дарга нь орон нутгийн удирдлага засаг дарга нь иргэдийн сонгогдсон хөлрүүд байна. Гэхдээ тэр нь голдоо холбооны улс юм байна. Одоо Монгол улс чинь бол төрийн байгууламжууд нэгдмэл улс. Монгол улсын засгийн газар Монгол орон даяар засгийн газрын мөрөө хөтөлбөрийг нэг мөр одоо хэрэгжүүлэх, хангуулах, биелэлтэнд хяналт тавих ийм үүрэгтэй. За иргэдийн хурлаасаа одоо нэрэн дэвшээд холбогдох дээдчдийнхээ байгууллагаар удирдлагаар томилогдчихсон засаг дарга бол засаг төрийн төлөөлөгч. Энэ логикийг л анх одоо үндсэн хууль баталсан хүмүүс бол хийж гисэн байна. Ер нь бол яг их газрын систем буюу Франц гэх мэтлэн зарим улсууд бол шууд одоо дээд засаг дарга засгийн газар нь орон нутгийнхаа одоо удирдлагыг томилоход илүү их мэдэлтэй байдаг нэг хууль байна. Англи саксоны хуулиур буюу одоо шууд иргэдээсээ сонгогдсон удирдлага нь орон нутгийн коммуны удирдлага нь бүр дээдчдийнхээ одоо засаг даргаас ч илүү одоо удирдлагаас ч илүү их мэдэлтэй байгаа. Ийм хоёр хэлбэр дундаас Иберийн гэж одоо нэрлэдэг буюу Латин Америкийн орнуудын голдуу хэрэгэлдэг энэ тогтолцооны онцлогийг Монгол маань авсан. Тэгэхдээ голдуу төрийн байгууламжууд нэгдмэл тэгэхээр төв рүүгээ тэмүүлсэн шинжтэйгээр ингэ зохицуулж байгаа.
Дээрээс нь засгийн газар одоо засаг дүрийн төлөөлөгчдөөрөө дамжуулаад шат шатандаа нөгөө засаг дарга нараараа төрийн бодлогыг явуулж авах ийм логиктой байхгүй юу. Тэгээ тийм учраас засаг дарга нарыг иргэдээсээ одоо сонгоно гэдэг нь сонсоход гоё боловч Монгол улсын хувьд яг сая таны хэлж байгаа ашигт малтмал тэгээ ялангуяа одоо эн чинь маш том асуудал үүсгэн шүү дээ. Тэгэхээр судлаачдын эний зүгээр дефактогоос гадна өнөөдөр манай улсын хөгжил саад болж байгаа ийм үйл явдлууд болоод байна л да. Монгол улс хүссэн хүсээгүй уул уурхаагаас хамаарад яваад байна шүү дээ. Одоо уул уурхаа муухай ярихгүй бүгдээрээ ноос ноолоороо ярьяг аль алийг ярихд ёстой л. Гэтэ нөгөөдхийн үгүйсгэж ярьснараа хинд одоо ашигтай байгаа. Хин хаанаас ямар мөнгө Монгол улсад орж ирж байгаа. Газрын доорх баялагаас орж ирж байгаа шүү дээ. Тийм дургу байгаа хүмүүс. Гэхдээ өөрөөр бид юуч бүтээж чадахгүй байх гэдгээ хүлээн зөвшөөрөх ёстой шүү дээ. Тэгэхэд энэ үйл ажиллагаагийн чинь яг одоо та бидний өнөөдөр ярьж байгаа энэ саяын асуудлуудаас чинь болоод зогсоох. Ялангуяа сонгуулийн өмнө улс төрчид аймгийн сумын төвшөнд зогсоох. Аймгаа төлөөлж ирсэн одоо том олон тойрог төлөөлж ирсэн хуулийн гишүүн сумаа удирдах. Гэх мэтээр энэ улс орныг тэгтээ дефакто удирдлаггүй болгох гэдэг шүү. Тэгэхээр энэ асуудалд аливаахаа хурдан хариу өгөхийн тулд тэгээд энэ үндсэн хуулийн өөрчлөлт чинь юу хийх юм бэ? Тэгээ яг юм хийхдээ зэрэг ийм зарчмын хоёр асуудал гарчаад байна. Тэгэхээр жаргал сайхан ийм л дээ. Би түрүү хэлсэн. Энэ асуудал шин биш гэж. Тэгэхээр бас судлагдсан. Одоо энэний дүгнэлтэн дээр ихэд л сумын засаг даргыг сонгох нь зүйтэй гэсэн ийм дүгнэлт байна. Харин сонгочхоор чинь тэгэхээр сонгочхоор ийм асуудал болох нэ гэдэг асуудал бас яригдаагүй яригдсан. За ингээд сая бол нэгдүгээр хэлцүүлгийн дараагаар улсын их хурлын гишүүд орон нутагт яваад ирлээ. Ирсэн хойноо бол энэ арай болохгүй юм байна гэж яж байна л да. Үнэхээр орон нутагт бол энэ асуудлыг шилжүүлэх бол арай болоогүй юм байна. Бид бол анх одоо улсын их хурлын гишүүд энэ төслийг өргөн барихт бол тодорхой бодлогыг дэвшүүлсэн. Юу гэвэл засгаар нутаг дэвсгэрийн нэгжийн үндсэн нэгжийн сум дүүрэг байна. Сум дүүргийн иргэдийн хорол сум дүүргийн засаг даргаыг сонгоно. Сум дүүргийн засаг дарга сонгогдсон засаг дарга төр засгийн бодлогыг хэрэгжүүлэхгүй бол огцруулна. Огцруулсан тохиолдолд тэр сум дүүргийн засаг дарга аймаг нийслэлийн засаг дарганд томилно гэж ингэж хэлсэн. Ингэснээрээ яасан гэхлээрс сонгогчд хариуцлагатай хүнийг сонгоорой. Хариуцлагагүй хүн сонгох юм бол та нарын эрх бүрэн эрхийнх нь хугацаанаас өмнө дээд чатны засаг даргад булаагдсан шүү гэдэг ийм тохиолдлыг бол өгсөн. Ийм тав тодорхой бодлого бол орсон. Гэтэл тийм байхад тэгэхээр одоо бол сонгоё гэдэг шүү дээ. Тий. Одоо бол их хурлын гишүүд нэгдүгээр хэлцүүлгийн дараагаар орон нутагт явж ирээд л энэ арай өөр байх юм байна гэсэн ийм асуудал ярьж байгаа. Тэгэхээр бид бол яагаад тийм байгаа вэ? Ажлын гисгийн гишүүд бол юу гэж үзэж байна вэ гэхлээрс хугацаа нь болоогүй байж магадгүй. За сая Б.Энхболд ярьлаа холбооны улс. Нэгдмэл улсууд ч тийм юм байгаа. Бидний одоо судалсан улсууд төр нэгдмэл улсууд ч тийм байна. Тухайлбал Польшд байна. Польшд бол одоо Гимина гэдэг одоо коммун л да. Гимина бол одоо нутгийн удирдлагын суур нэгжгээд яатсан. Тэрэндээ бол хуулиар тогтоосон хүрээнд татвар тогтоох өмч захиран зарцуулах эрхийг өгсөн байна. Үндсэн хуулиараа. Тэгээд тэнд одоо явж судалж ирсэн хүмүүсүүд ч бас тийм зүйл ярьж ирсэн. Гэх мэтлэнгээр ийм бол байдаг. Тэгэхдээ байгаа болгоныг Монголд бас буулж болохгүй шүү дээ. Ер нь аливаа улс оронд энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж гэсэн энэ зүйлийг шийдэхдээ уламжлалтаа их суурилдаг юм байна. Аль нэгэн газрынхыг бид нар шууд буулгаж болохгүй юм байна гэдэг дүгнэлтэнд бол хүрсэн. За тэгэхээр та ярьж байна. Их хурлын гишүүд орон нутгаар яваад энэ болохгүй болоогүй юм байна гэж хэлж байна. Яагаад ингэж хэлж байгаа юм бол? Тэгээ ойлгомжтой. Бидний энэ ярьж байгаа асуудлууд амьдрал дээр болохгүй байна гэдгийг маш олон одоо яг үнцүүдийн хэлцүүлэг явагдсанаас хойш олон талын мэдээлэлүүд аваад тэгээд практик дээр бас харьцуулж үзэж байна л да. Яг нь ер нь засаг дарга нараа иргэдээсээ сонгодог болчих гэхээсээ илүү одоо үндсэн хуулинд байгаа хот тосгоны одоо захирагч нарыг иргэдээс нь сонгох одоо Монгол Улсын их хурлын тогтоол байж байгаа шүү дээ. 94 онд би одоо андуураг бол 95 онд батлагдсан хот тосгоны захирагчийг сонгох гэж бүр их хурлын тогтоол байж байгаа. За түүний дагуу 2015 онд нийслэлийн иргэдийн хурлаас бас тогтоол гаргаад та бүхэн санаж байгаа бах Багнуур Налаа хотын захирагчийг иргэдээс нь сонгосон шүү дээ. Тэгээ сая таны хэлж байгаа Гиминэ гэдэг бол коммун л да. Тий. Тэр бол нэгдмэл улс. Гэхдээ бол тэр чинь яг л нөгөө хот тосгоныхоо захирагчийг сонгож байгаа тэр элемент юм байна. Тий.
Тэгэхээр энэ байдлыг нь улам хөгжүүлэх гэдэг юм уу, төгөлдржүүлэх энэ чиглэл рүүгээ явах хэрэгтэй болохоос биш. Тэгээд одоо налаах болон Багнуур хотын захирагчийг сонгосон боловч тэр нь бол иргэдийн хуралдаагаа засаг даргатайгаа ингээд хамтран ажиллах тодорхой төсвийн эрх мэдлийг өгөх энэ байдлуудаараа одоо ингээд мэдээлэл авахд бол гацаа үсчихсэн байна гэдэг ингэж байгаа. Гэтэл 330 сумынхаа засаг даргыг сонгоцоход 9 дүүргийн засаг даргыг сонгоцоход дараа нь ямар асуудал үүсхийг бол хэлж мэдэхгүй байна л да. За байгалийн баялагын асуудал бол Монголын нэг боломж бас аюулаа. Баялагын хараал энэ төр гэдэг бас ярьж байна. Энэ бол зайлшгүй ярих хэрэгтэй асуудлаа. Нийтдээ 100 гаруй сумд томоохон хэмжээний орд одоогоор илэрсэн байна гэсэн юм зүйлийг бас мэргэжлүүд ярьж байгаа. Тэгээ энэ бол зөвхөн одоогийн байдлаар. Тэгээ цаашдаа чинь ингээд нэмэгдэнэ. Тэгэхээр сонсоход гоё боловч нөгөө засаг даргачин сонгогдохдоо ах トゥ хамаатан садан олонтоо байгаа одоо хүмүүсээ сонгогддог нь одоо хүртэл байж байгаа. За дээрэс нь томоохон одоо уул уурхайн орд эзэмшдэг нэг компани боссын тодорхой санхүүжилтаар тэр засаг дарга бол байнга сонгогдож байгаа. Ийм байдлыг одоо нэгдмэл байгууламжууд нэгдмэл байхын бодлогын эсрэг явах. Ийм одоо томоохон аюулыг бол энэ засаг даргаыг сонгоно гэдгийн цаана бол байгаа юм аа. За ер нь бол бид нар энэ үндсэн хуулийн 4-р бүлгийг ингээд ярих юм бол аль болох тэр иргэдэд нь эрхийг нь өөрийнх нь татврын мөнгөө эргээд үр ашигтайгаар өөрөө ингээд боддоор хардаг, мэдэрдэг. Яг гэрээсээ гарахтал манаа сөөх, манаа гудамж гэж мэдэрдэг. Тэрийг мэдрүүлэх боломж нь бол өөрийнхөө хотын захирагчийг сонгох. Тэр эрхийг нь иргэд нь өгөх тухай асуудал юм байна. Тэр нь бол одоо үндсэн хуулинд байгаа асуудал юм байнамаа. За одоо жишээлбэл нийслэлийн 9 дүүргийн засаг даргаыг иргэдээ сонгоно гэж байгаа. Нийслэл рүү татаад ярил л да. Гэтэл нийслэлчин бол нэгдсэн бодлого авч хэрэгжүүлнэ. Инженерийн байгууламж, дэд бүтц, энэ зам. За ингээд одоо шинэ нисэх бодол ашиглалтанд орж байна. Төмөр замын бас одоо юу зангилаа байж байна. Авц замын зангилаа байж. Энэ 3 замын зангилаанд бид нар одоо юу гэдэг нь бичил хот байгуулах. Татврын хөнгөлөлтөйгээр тодорхой тийм ээ. Тэнд одоо эко хот байгуулах гэдэг юм уу? Ийм бодлогыг нийслэлийн удирдлага авч хэрэгжүүлэх гэхээр энэ одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дотор байгаа нэг аюултай заалт нь бол 9 дүүрэгт сонгогдсон төлөөлөгч дотроосоо нийслэлийн төлөөллийг бүрдүүлж чинь гэж байгаа. Одоо бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэж байгаа. Иргэдийн гэдгийг хасаад тэгээ шууд одоо 9 дүүргийнхаа сонгогдсон төлөөлөгчдөөс тодорхой тооны хүмүүсийг шууд иргэдийн гэдгийг хасаад төлөөллийн нийслэлийн төлөөллийн байгууллага сонсоход намын төв өрөө гэж амжилт авчлахад тийм ээ. Ингээд явуулчих нь гинэ. Тэгээ тэндээ очиод практикээр ямар асуудал болдгоо гэхээр ер нь бол аль дүүрглүүгээ хэн одоо их мөнгийг дүүрглүүгээ тавих байл гэдэг. Тавиулах байл гэдэг ийм асуудал болдог. Тэгээ нийслэлийн нэгдсэн бодлого дахиад хаягдана. Нөгөө нийслэлийн нэгдсэн цэцэрлэг түрээлэн, байгууллага, цог, утаа гэдэг юм. Бидний ярьж байгаа зүйл дотор нэг том бид нар ингээд багцсаад хэлэхгүй байгаа нэг юм байна. Энэ юу гэхдээ зэрэг яад нэрлэгдэх нь хамаагүй. Тухайн хотын тосгоны сумын оршин суугчид тэр өөрөө өөрийнхөө амьдралыг өөрчлөх боломж олдох уугүй юу гэдэг асуудал байна. Тийм шүү дээ. Хамгийн зангилаа. Тэр нь бол төсвөөс суурна уу? Жишээлбэл орон нутгийн байгалийн баялагийг ашигласны тодорхой хувь нь орон нутагт очих ёстой юмыг очуулахгүй байсаар байгаад заримдаа аваад нөө муухай ааштай сайхан ааш нь хөдөлгөөрөө өгдөг юм шиг ингэсээр байгаад нөгөө хүмүүс одоо үндсэндээ уул уурхаг эсрэг гүцдэг болсон. Тэгээ одоо саяхан бидний ярьсан бүх зүйл бол шийднэ даргаа бид нар өөрсдөө сонгоё гэдэг. Тэгэхээр төсөв мөнгөний асуудал гараад ирж байна. Эрх чөлөөний асуудал гарч ирж байгаа. Өөрийнхөө жишээлбэл Улаанбаатар хот баахан татвараас оглуулчаад тэр чигээр нь улсад өгч байгаа. Тийм шүү дээ. Өөрт нь ягаад үлддэггүй? Аймгийнхан ягаад үлддэггүй? Тэгэхээр аймгийн хөгжлийг сангийн яамнаас биш аймаг дээр байгаа хүмүүс нь өөрсдөө юу барих илүү мэдж байгаа шүү дээ. Тэгээд тэр эрх мэдлийг өгөх талаас нь та бүхэн нэг яриад байгаа чинь энэ үндсэн хуулийн өөрчлөлт гой юм гээд хүмүүс ингээ хууль мөл өөрчлөнө гээд тэр юу өөрчлөх нь хамаагүй нөө миний амьдрал тэр ямар нөлөөтэй юм бэ гэдгийг л тэр малчин хүн чинь харж шүү дээ. Хотын иргэн харж шүү дээ. Энэ талаас нь та яаж харж байна? Тэгэхээр энэ Монголын онцлог гэж бий шүү. Яагаад гэвэл энэ сая 500 хавтгай дээр 3 сая хүн амьдарч байна. Зарим газар нь хүн ам шигүү байна, зарим газар нь хүн ам таруу байна. Хэрчгүй хэл одоо би Солонгосны уулан дээр амьдардаг ганц гэр бүл улсаас хамгийн өндөр одоо хамгаалалттай байдаг. Тэр нь бол Японтой маргаантай арлыг эзэмшиж байдаг ганц гэр бүл байдаг гэж сонссон. Тэгэхээр Монголд бол ухаандаа хил захийнхаа сумдыг одоо татан болгоно гэхээс илүү тэднийг тэжээх ёстой. Тийм учраас төсөв бүл ямар нэгэн хэмжээгээр төвлөрсөн байдлаар татагддаг захиран зарцуулагдах асуудал байна. Нөгөө талд нь юу гэхлээрээс ерөөсөө баялагтай сайхан амьдрал баялаггүй нь муухай амьдрал гэж бас хэлж болохгүй шүү дээ. Тийм учраас энэ төсвийг татан төвлөрүүлэх юм байна. Зүгээр хэр зэрэг зохистой зохисгүй гэдэг бол би өнөөдөр хэлж мэдэхгүй.
зохисгүй юм зөндөө байгаа баг. Тэр зохисгүй юмыг арилгах ёстой. Энэ бас явандаа засагдах ёстой байх гэж ингэж бодож байна. За үндсэн хуулиар бол бүх юмны шаваас бас биш ээ. Зарчмын тодорхойлдог одоо тийм болчиход байгаа юм одоогийн байдлаар. Одоогийн байдлаар бүх юмны шаваас болчиход байгаа надад. Тийм учраас одоо би бол одоо ингээд тийм төсвөн тэндээ тэгж үлдэнэ гэдэг байдлаар энэ үндсэн хууль томьёолох бол болцоо муутай. Зарчмыг нь өгнө. Харин төсвийн тухай хууль за тэр одоо төсвийн удирдлага санхүүжилтийн тухай хууль гэж байдаг тийм ээ. Удирдлага санхүүжилтийн тухай хууль засаглахаар нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлага нэгж төвний удирдлагын тухай хуулиараа энэ юмнуудаа бол одоо илүү оновчтой зохицуулаад явах бололцоо бол байгаа. Одоо ч байгаа. За яг энэ таны сая онцлсан Монголын онцлогийн тухай асуудал. Энэ бол бодиттой юу бодиттой. Тэр 3 сая хүний шин талны хоттой багтахгүй чихэлдээд идэг. Хөдөө хүн хүрхээ байдаг. Сургуулийн те энэ хүүхдүүдэд нь сургууль хүрдэг. Тэнд болохоор зэрэг хүүхдүүдээсээ олон сургуультай болчиход байдаг. Тэгэхээр энийг та яг энэ утгаараа яаж зохицуулсан дээр юм бэ? Тэгээ энэ бол яг нь ер нь үндсэн хуулийн тусахтаа хүрвэл яг ярьж байгаа энэ асуудлыг энэ 57-гийн 3 л да. Одоо энэ 330 сум байж байгаа. Тэгээ маш их одоо юу гэдгийг одоо үргүү гэвэл бас оновчтой юм уу биш юм. Ер нь судлаачдын дүгнэлт байдаг шүү дээ. 150 гаруй сум байх боломжтой байна гэж. Ер нь аймгийн төвөөс 50 км-ийн радиустай сум гэхтэл бараг 25-30 сум байж байгаа шүү дээ. Тэгээ хоорондоо 5 км-ийн зайтай сум байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг ч юм бол цэгцлэхийн тулд яах ёстой нөхөр үндсэн хуулийн дээр байгаа 57-гийн 3 чинь тухайн иргэдээс нь өөрсдөө та сумаа татан буулгахгүй гэдгийг асууна гэж байгаа. Тэгэхээр өөрийнхөө сумыг татан буулгая гэж хэлэх хүн байх уу? Гэтэл ерөнхийлөгчийн гаргаж байгаа тэр санал дээр бол энэ бол бодож үзэх ёстой асуудал. Хэрвээ томоохон концепцийн шин чанартай өөрчлөлтүүдийг хий. Энэ улс орон дэвшлийг авчиръя. Иргэдийн амьдрал тодорхой хэмжээний өөрчлөлтийг авчиръя эдийн засгийн утгаар гэж одоо засаглааны томоохон өөрчлөлтийг хий гэж бодож байгаа бол 57-гийн 3 дээр байгаа иргэдээс нь саналыг аавна гэдгийг үндэслэн гэдгийг харгалзсан гэж оруулаад ингээд шийдэх бол жишээлбэл боломж байгаа. Энэ бол үндсэндээ үндсэн хуулийн одоо нөгөө төсөл тусаагүй гэдэг. Тэгээ энийг огт одоо хилцэхгүй гэдэг ингээд л ярьж байна л да. Тэ. Энийг хилцэхгүйгээр олон асуудал үлдээд байна шүү дээ. Тийм олон асуудал үлдээд байна. Дараагийн асуудал нь тэр баруун бүсчлэн хөгжүүлэх гэдэг нэг ойлголт гарч ирж байна. Тэгээ бүсчлэн хөгжүүлнэ гэж дээр үед зөндөө их ярьсан. 10 хэд удаа ярьсан юм байлээ. Тэгээд хэдэн баруун аймгийн хэдэн дарга нар нь уулзаад эхлээд өөрсдийнхөө мөнгө юугаар төсвөр уулзчихад хамаг зовлонгоо яриад тэдэрт санхүүгийн хэрэгжүүлээ өгөөгүй баахан уулзчаад харсан юм байлээ шүү. Тэгэхээр нэг талаасаа нөгөө талаасаа баруун аймгийн 5-6 аймгийн 5-6 аймгийг зэрэг төв болгож хөгжүүлэх боломжгүй. Тэг хэний төв гэж хөгжүүлэх юм. Тэгмэх захиад орон нутгийн бүр өргөн удирдлагаараа асуудал гараад ирж яг таны саяхан хэлснээр яг том төвийн хэлийн ойролцоо хайл байх уу? Жижиг аймгийн хэлийн ойролцоо хайл байх уу? Аль нь өгөөжтэй байх вэ гэдэг ахаад асуудал гараад ирж байна. Тэгэхээр ийм Б.Энхболдын хэлдэг зөв. Үнэхээр судалгаагаар бол аймгийнхаа төвд 50 км-ийн радиуст байдаг 43 сум байна. Хоорондоо 5-аас 10 км-ийн зайтай 19 сум байна. Ийм юмнуудыг бол зохицуулах шаардлагатай. Тэгэхээр тэр нь 57-гийн 3 чөдөр болж байгаа нь үнэн. Ерөнхийлөгчийн өргөн барьсан төсөл 57-гийн 3-ыг ийм асуудлыг шийдэх маягаар томьёолж орж ирсэн. Энэ томьёолыг ерөнхийлөгчтэй байгуулсан зөвшөөрлийн ажлын хэсэг ер нь энийг явуулъя гэсэн мэлээ. Тийм учраас бид нар томьёолын бол одоо боломжийн хэмжээнд нь яагаад тэгэхээр 21 дугаар хэлцүүлэгт оруулах бэлтгэлийг хангах. 21 аймгийн өөрчлөхгүйгээр саяын сумуудыг жоохон цэгцэлж явъя гэсэн ийм ойлголтоор тийм юм бол явна гэсэн үг гэж байгаа юм. Тэгэхээр одоо наад зах нэг 43 сум 19 сумыг нийлээд одоо 50 62 сумыг хамаарсан юм бүтцийн өөрчлөлт байна гэж ойлгож байгаа тийм одоо шинэ үндсэн. За тэглээгээд одоо дараагийн нэг асуулт. Эдийн засгаа хөгжүүлж байгаа улс орнууд хотын, мужийн өөрийн татвар авдаг. Эсвэл авж байгаа татварын тодорхой хэмжээг шууд авдаг, нэмэхгүйгээр. Тэгээд тэрнийхээ эсрэг өөрийн бонд гаргаж иж орон нутгаа хөгжүүлэх эдийн засгийн боломжийг орон нутгийнхаа өөрийнхөө хүчээр бий болгодог. Энэ механизмыг энэ үндсэн хуулийг өөрчилсөний дараа ирэх үгүй юу? Гэхдээ бонд гаргах эрх мэдлийн трийг бол одоо засгийн газар улсын хурлын төвшөнд яриад шийдэж болно шүү дээ. Ер нь бол. Гэхдээ ер нь гэж ярьсаар байгаа 30 жил болж байгаа. Хичнээн жил болж. Тэгэхээр бид бол одоо энэ өөрчлөлтөөр яг одоогийн энэ өөрчлөлтөөр бол яг бонд гарах хэрэгтэй энэ гэж хийхгүй байна.
хийхгүй байна. Ийм зохицуултууд бол улс орнууд байдаг. Доод шатны одоо тэр миний яриад байгаа үндсэн нэгжүүдэд тийм эрх олгосон байна. Бонд гаргах эрхийг өгсөн. Тэд нар бол өөрийнхөө амьдралыг өөрөө авч явахын тулд бас одоо тэр эрхээ их сайн хэрэгжүүлдэг туршлага нь байна. Зүгээр манайд бол одоо энийг манай удирдах хүмүүс одоо тэр асуудлыг шийдвэрлэдэг хүмүүс бол одоо болоогүй гэж үзэж байгаа юм байлгүй бодвол ямар ч байсан өнөөдөр энэ дээр тодорхой алхам бол хийгдэг байна. Ер нь үндсэн хууль энд бас саад болох ёсгүй. Хийгдэхгүйгээр юу сэдвэлдэ уучлаарай. Ер нь бол одоо нийслэлийн эргэсэн байдлын тухай хуулийн дээр нийслэл хотод үнэт цас гаргаж болно гэж залт байж байгаа юм. Тэгээд үнэт цас гаргах тухай асуудлыг 12-оос 16 оны нийслэлийн удирдлагууд нэлээд хөөцөлдөд ингээд явсан л да. Тэгээд их хурл дээр ямар асуудлууд үүссэн байхээр Улаанбаатар хот тусдаа одоо ингэж бонд үнэт цас гаргаж болохгүй гэдэг. Өшөө одоо хөрөнгийн бирж үнэт цасын тухай хуулиар ачуул ингээд хоригдчихсан юм байна. Тэгэхээр одоо дахиад нэг бас тэнд хотын удирдлага гэдэг боос гарч ирэх гэдэг байна гэсэн ийм асуудлууд бол нэг үйлхэд тийм ээ. Тэр тодорхой одоо засгийн газрын төвшин ч юм уу яригдсан гэдэг юм. Ингээд одоо тэр асуудал үндсэндээ зогссон. Татврын асуудал байгаа. Одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр бол сум болон дүүрэг өөрөө татвар тогтооно гэж байгаа. Энэ бол их тийм одоо маш болгоомжтой авч үзэх бол болохгүй. Төрийн байгууламжийн нэгдмэл улсын хувьд бол татвар тогтоох хэрэгтэй ганцхан субъект байдаг. Тэр бол Монгол Улсын Их Хурл. Үндсэн хуулийн ч гэсэн заасан байгаа. Монгол Улсын Их Хурл бол татвар тогтоохын онцгой эрхийг бол гагцхүү өөрөө хадгалдаг. За татврын ерөнхий хуулийн дээр ч гэсэн байгаа. Гагцхүү улсын хурл өөрөө татвар тогтооно гэж. Тэгээ энэ дээр бол яг хуу татвар тогтооно гэдээ бичсэн татвар тогтоох юм уу, татврын хувь хэмжээ тогтоох юм уу. Тэгээд тэрийгээ бас одоо энэ төсөл хууль санаачлагчид бас иргэдтэй их сайн ойлгуулж өгөхгүй байгаа юм л да. Татвар тогтоох эрхийг хуулийн хүрээнд гэдэг гэж байгаа. Тэгэхээр тэр бол 2000 жил 15 онд нийслэлийн нийслэл хотын албан татвар гэдэг тийм ээ. Одоо энэ бар, ресторан, зоогийн газар арх согтууруулах хундаагаар үйлчилж байгаа одоо хүмүүс 2% татвар илүү байж байгаа шүү дээ. Тэрийгэ хэлээд байгаа юм уу? Үгүй бол ингээд хуулийн төслийн уншингууд дүүрэг болон сум өөрөө татвар тогтоочих нь гэж байгаа. Энэ шиг аюултай байхгүй юу? Хэрвээ татвар тогтоох эрхийг өгөхдөө хүрэж байгаа юм бол Улаанбаатар хоттой өгөх хэрэгтэй. Яг сая таны хэлсэн. Ер нь бодиттой асуудал өнөөдөр хаана байна вэ? Хот гэдээ ярихад аль нь одоо яг хот болох боломжтой юм бэ? Хот болох нөхцөлөө хангаж байгаа юм бэ гэдээ ингээд аваад үзвэл энэ сая 500-600 мянган хүн амьдарч байгаа энэ Улаанбаатар хотынхоо тий энэ хогийг, энэ өмхийн үнэрийг тийм ээ энэ утааг шийдэх асуудал байгаа байхгүй юу? Энэ дээр томоохон хэмжээний зөрөгтэй туршилтуудаа хийвэл хийх ёстой. Хотын мэрээ сонгоод үз. Улаанбаатар хотынхаа иргэдээс ямар байх нь вэ тий? Яаж ажиллах нь вэ? За тэр үнэт цаас, бонд 2030 он тэргээд ингэхэд бол дэлхийг бол томоохон хотуудын дарга нар үндсэндээ удирдана л гэж байгаа шүү дээ. Томоохон мэрүүдийн хурал бол дэлхийд даяар болж байгаа шүү дээ. Тэгээ энэ чиглэл рүү бол явж байгаа тийм ээ. Тэр татвар тогтоох асуудал дээр бол маш болгоомжтой хандахгүй бол их болохгүй асуудал бол энд харагдаад байгаа шүү. Тэгэхээр Бэхжүүлэхийн зөв аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хорол хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх татврын хувь хэмжээ тогтоох эрхтэй гэсэн найруулгаар одоо 2 дугаар хэлэлцүүлэг рүү орж байгаа. За энэ үл юу гэхээр тий хувь хэмжээ. Энэ үл юу гэхлээрээс одоо сумн дээр бол нэг хог хаягдлын хураамж. Шөө нэг юм байгаа. Нэг 2 юм тогтоогоо явдаг юм байлээ хураамжуудаа. Тэрэн дээр нь сумд ер нь малын хөлийн татврыг бол өгөх зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Ягаад гэвэл бод мал олонтой газар нэг өөр, олон малтай газар нэг өөр, цөө малтай газар нэг өөр. Тэгээд бог мал ямаа олонтой газар яах вэ гэх мэтлэнгийн одоо энэ зохицуултууд нь бол орон нутагтаа байх нь дээр гэж харж байгаа. Тэгээд юмнуудаа харж угаад тодорхой татврын хувь хэмжээ тогтоох эрхүүдийг бол өгнө. Татвар тогтоох эрх улсын их хурлын онцгой бүрэн эрхэд багтдаг. Өөрөөр хэлбэл шинэ төрлийн татвар бий болгохыг бол улсын их хурл бий болохоос хаа нэгэн сум бол бий болохгүй гэдэг нь их ойлгомжтой асуудал гэж би хэлмээр байна. За тэгэхээр одоо бидэрт нэг 10 минут байна. Би нэг базаад нэг ямар хэмжээд байгаагаа яриад. Тэгээд та хоёр тэрийг аль нэг нэмэх юм байвал нэмээд яа. За юу. Одоо өнөөдрийн одоо хэлсэн ярилцлагаас 3 асуудал гарч ирж байгаа. Нэгдүгээр та бүхэн сая сонслоо. Энэ нэгж хот суурин яаж нэрсэн хамаагүй нэг юм нэг бүлэг хүмүүс байгаа юм нэгж засаг захиргааны нэгж юм уу? Эсвэл тэр оршин суугчдын нийлсэн бүтц юм уу? Энэ алийг эхэлж тооцох юм бэ гэж. Засаг захиргаа гэвэл төртэй холбоотой удирдлагатай төсөвтэй холбоотой болоо явчих. Оршин суугчд гэвэл шал өөр сонирхол бий болоод эхэлж байна. Яг одоо жишээ тэр нөгөө
цагаан хадны байна төв юу өмнө говьт байгаа. Тэгээ сая ярьсан дээр 61-ийн гарам гэх юм бид. За энэ асуудал чинь одоо байгаа үндсэн хуулиндаач тэр оруулах гэж байгаа өөрчлөлтөө ч гэсэн нэг бүр тусаагүй байна гэдгийг гараад ирлээ. За хоёрдугаар бас аль алинд нь тодорхой биш байгаа асуудал болбол үгүй тэгээд тэр нэгжийнхэн яад нэрлэх нь хамаагүй. Тэрийг ч одоо хүн болгон удирдах байхгүй нэг нь удирдах шүү дээ. Захирагч гэдэг нэг хүн байна. Тэрийгээ тэгээд томилох юм уу? Эсвэл сонгох юм уу? Сонгочих бол нөгөө нийтийн өмч баялаг гэсэн энэ асуултан дээр ямар их мэдлэлтэй байх юм бэ? Энийг яаж зааж өгөх юм бэ гэсэн. Энэ тодорхой биш байна. Энэ яг энээсээ болоод бид нар ийм холбооны улсын тогтолцоо руу орчих гээд байна гэсэн ийм хоёр дахь асуудлыг тодорхой биш байна. Гуравдугаар асуудал санхүүгийн асуудал. Татвараар гинүү, төрөөс дээрээс нь хуваарлна гинүү, эсвэл тэр баялаг ашигласных нь мөнгийг авна уу? Энэ мөнгүүдийг тодорхой болгохгүй болбол аль нэг засгаас аль нэг сайдаас хамаардаг учраас орон нутагт хамгийн их баялагийг авж байгаа орон нутагт ер тэрний одоо юу ч харуулахгүй байна, хялаалахгүй байна гэдэг энэ асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр татварыг нэмэх юм уу? Эсвэл бол татварыг хуваах юм уу? Улаанбаатар хот татвараа нэмэхгүйгээр төрлөж байгаа татварынхаа тодорхой хэсгийг авч үлдэх юм уу? Аймаг сум. Тэгэхгүйгээр нийгмийн хөгжлийг буюу бүтээх буюу орон нутгийн нийгмийн хөгжлийг шийдэхэд орон нутаг өөрөө мөнгө босгох буюу бонд гаргах боломжгүй байна гэж. За ийм гурван асуудлыг тойроод одоо ч гэсэн тодорхой биш байна. Энэ шинээр өгж байгаа төсөлд нь ч гэсэн яг ингээд за яг юм байна гэсэн ийм нэгдсэн ойлголтод бид хүрээгүй байна гэсэн ийм дүгнэлтийг өнөөдрийн энэ орон нутгийн засаг захиргааны хилцүүлгээс би одоо ингээд хийчээ сууж. За энэ дээр өөрсдийнхөө саналыг тус болгоно хэлнэ үү? 3 минут. Тэгэхээр нэгдүгээр хэлцүүлэгт өргөн барьсан төслөөр үл энэ бүлэг бас ямар нэгэн хэмжээгээр өөрчлөгдөж байгаа. Улсын их хурлын гишүүдийн санал орон нутагт ажилласан ажиллагааны дүнгээр. Тэгэхээр аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн удирдлагын хэрэгжүүлэх татварын хувь хэмжээг тогтоох хэрэгтэй. Нутгийн өөрөө удирдах байгууллагын чиг үүрэг төсвийн харилцааны үндсийг тухайн нутаг дэвсгэрийн эдийн засаг нийгмийн амьдралын тодорхой онцлогт нийцүүлэн хуулиар тогтооно гэсэн ийм заалт томьёологдоод төрийн байгуулалтын байнгын хороогоор дэмжигчгээд хоёрдугаар хэлцүүгээр хэлэхэд ороход бэлэн болоод байна. Энэ зүйл орж ирэх юм бол бас засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж өөрөө одоо амьдрах нөхцөлөө бүрдүүлэх тийм одоо хуулийн нээлтвэл гарч ирж байна гэж эндээс харж байна. Ер нь оршин суугчид сонгох асуудал бол хотын асуудал. Хотын асуудал бол төслөөр бүрэн одоо шийдэгдэхээр байгаа. Өөрөөр хэлбэл тэнд одоо удирдлагын чиг үүргийг шилжүүлнэ. Мөн одоо төсөв санхүүгийнх нь болоод татварын хэмжээг дотоох ийм эрхийг шилжүүлнэ гэж. Засаг захиргааны үйлчлэгээ бол мөн адил. Яагаад гэвэл хотын захирагчтай засаг захиргааны зарим чиг үүргийг одоо олгох тухай асуудал нь бас тавигдж байгаа. Яагаад гэвэл одоо Эрдэнэт хот гэдэг байна. Орхон аймаг гэдэг байна. Эрдэнэт хот өөрөө 100 жоохон гар мянган хүн амтай. Орхон аймагт нь 95-6 мянган хүн амьдардаг. Тэгээд Орхон аймгийн засаг дарга хурал тэр нөгөө төвийн баян ямар сум бөлээ? Баян өндөр сумын засаг дарга хурал гэдэг ингээд хоёр байгууллага яг давхардчихад байж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг арилгах үүднээс Эрдэнэт хотыг хотын статустай болгоод Эрдэнэт хотын захирагчд чухамхүү тэр одоо засаг дарга хурлынх нь эрхийг захирагчийн зөвлөлд нь олох ийм асуудлыг давхар шийдээд явах болцоо бий гэж ингэж байна. Ямар ч гэсэн үндсэн хуулийн түүнчлэн нийслэлийн одоо дагуул гурангууд бид нар энийг бол одоо социализмын сэтгэлгээгээрээ энэ 92 оны үндсэн хуулийн дараагаар одоо энэ нийслэлийн дүүрэг болгосон. Энэ бол алдаа. Одоо бол энийг бие даасан хот болгох нь аль дээр болсон. Тийм учраас энэ бол одоо налайх хот, Нуур гот, Баханга хот гэдэг бол байгуулагдаад захирагчаа сонгоод тэгээд захирагчд нь иргэдэд үзүүлэх төрийн үйлчлэгийг үзүүлэх эрхийг нь шилжүүлээд ингээд явуулцаа. Саяны таны ярьсан юм миний савьсан 3 асуудал гурвуулаа орцсон явж байна. Яг ийм маягаар шийднэ гэдэг. Тэгээ юу ч гэсэн таны ярьснаас юу тодорхой гэхээр энэ үндсэн хууль өөрчлөлт орохдоо Багхангай, Багнуур, Налайх гэсэн 3 хот бий болно. За Эрдэнэт бие даасан хот болно, Бархан бие даасан хот болно. Улаанбаатар чинь нөгөө ийм юм яваад байгаа шүү дээ.
6 дүүрэгчин зургуулаа хот болчих гээд байгаа. Тэр ямар төвшөнд явж байгаа. Гэхдээ тэр энэгээр хаагдаагүй. Тэгэхээр одоо бид янз бүрийн хотын хаагдаагүй. Ер нь зүгээр тэр шийдэх асуудлын эхний очрох мөн үү биш үү гэдэг зүйл эргэлзээтэй байна. Эхнийх эхлээд ядахтаа тэр алсад байгаа 3 готоо шийдчихэд дараагаар нь тэр асуудлаа ээсэн дээр байна. Магадгүй өөрчлөлт оруулах юм уу? Дүүргээ очруулах асуудлаа эхлээд шийдэх нь бараг дээр байж магадгүй. За энэ нээлттэй байна. Энэ нээлттэй байна. За та саях дээр саналаа. За тэгээд. За ер нь бол үндсэн хуулинд яг хот тосгоны эрхцэн байдалтай холбоотой энэ юу заалтыг оруулахаас илүү одоо байгаа нийслэлийн эрхцэн байдлын тухай хууль хэвлэлийн төсөл их хурлуу орчсон анхны хэвлэг хийсэн байгаа шүү дээ. Тэрэн дээр бол нэлээд одоо бас чухал заалтууд орцсон байгаа. Хот тосгоны эрхцэн байдлын тухай хууль, хот тосгоны захирагчийг сонгодог тэр сонгуулийн тухай хууль, засаг захиргааны нусгарын нэгж түүний удирдлагын тухай хуулийг задлаад болсонгуй болох хэрэгтэй. За чимэдгөө болон бусад судлаачид бол хэлжсэн байна лээ. Тусад нь бол аймгийн тухай хууль, сумын тухай хууль гэх мэтлэн байдлаар ингэ задлаж гаргаж болох юм а гэж. Заавал үнцүүдэнд төгөлөх шаардлагагүй байгаас. За тэгээд тэр тосгон гэж нэрлэгдээд байгаа, хот гэж нэрлэгдээд байгаа нэгж рүүгээ мөнгө нь очихгүй байна гэдэг. Тэр бол зүгээр л манай одоо юу гэх юм бэ? Нэг сайн менежерийн тийм ээ, нэг төрийн удирдагчийн менежментийн асуудал шүү дээ. Тэр бол одоо бусад тэр шийдвэрүүдээр дагалдах органик хуулиараа бол хийгээд явчих юм боломжтой асуудал юм байна гэж ингэж бодож байгаа. За засаг даргаыг бол сонгох тухай асуудал бол нэгдмэл улсын хувьд бол боломжгүй байна гэдэг асуудал дээр үндсэндээ төсөл санаачлагчд бол үүн дээр тогтож байгаа гэсэн нэг юм ойлголттой. Энэ бол бас их таатаа ингэ сонсогдож байна. За орон нутгад бол эрх олгох асуудал дээр бол би санал бол нэг байдаг. Тэр талд нь байдаг. За миний ярианаас бол магадгүй орон нутгад татвар тогтоох эрхтэй болох гээд байна энэ төр гэдэг инхээр орон нутгад бас эрх өгөхгүй гэж энэ хүн бодоод байгаа юм байна. Эрх мэдлийг бас төвлөрүүлэх гээд байгаа юм байна гэж ингэж ойлгож магадгүй. Ер нь бол үндсэн хуулийн одоо 4-р бүлэг бол маш мундаг шүү дээ. Дээчднийх нь байгууллага нь одоо тухайн орон нутгийн өөрөө удирдах байгууллагын эрхийг үл хөндөж болно. Үндсэн хуулийн болон бусад хуулийн нийцүүлэн өөрөө бие даан шийдвэр гаргаж болно гэсэн үндсэн хуулийн маш чухал заалт байдаг байхгүй. Тэгээ үүнийхээ дагуу өөрийнхөө иргэдийнхээ төлөө шат шатны иргэдийн хурлууд өөрсдөө шийдвэрүүдээ гаргаад хувь хэмжээгээ тогтоогоод ингэж явдаг юм аа. Тэгэхээр өнөөдөр яг хот болох бүрэн шаардлагыг хангасан орчин суугчдын хувьд эдийн засгаар өөрийгөө тэтгэдэг тодорхой хэмжээний дид үтс бүрдсэн хот юу байна уу гэдээ ингэж яриул бид нар бол их цөөхөн хотын тухай ярина да. Ер нь болж игэл явж энэ Улаанбаатар хот дээр төвлөрөөд л цаашлал дарахын эрдэнэт гэдэг тийм ээ. Ингээд аваад үзүүл яасан юм гэж. За чой бас нэг одоо яриул бас яах юм байгаа цаашаага хил мэлгээд ингээд яриул тийм ээ. Таны асуудал дээр нэг ийм асуулт гараад байна. 6 дүүргээ 9 дүүргээ ингээд хот болох тухай асуудал гэж. Ер нь байж болно шүү дээ яванда. Дагуул хотууд бол байж л байдаг шүү дээ. Хаяа хотууд байж л байдаг шүү дээ. Энэ бол одоо нийслэлийн эрхцэн байдлын тухай хуулийн дээр бол байж л байгаа. За ер нь бол бүр зөрөгтэй одоо тийм саналууд дэвшүүлээд ингэх юм бол нийслэлийнхаа мэрийг заа юу засаг дарга захирагчийг дүүргийнхаа засаг дарга нартай хамт дэвшүүлээд иргэдтэй санал болгочдөг байж болно шүү дээ. Нэг нам өөрөө шууд засаг даргаар одоо манайх ялах юм бол энэ хүн болно гэд. Тэгээ 9 дүүргийн засаг дарга нар энэ хүмүүс болно гэд 10 хүнд үзүүлчих чижтэй иргэдэд. Тэгэл ялаал так гэдэг ингэх юм бол тэр удирдлага хэрэгжүүлээд явждаг ч юм. Иргэдэд ийм илүү ойлгомжтой хувилбаруудыг хэрвээ одоо үндсэн хууль маань санал болгох юм бол их концепцийн томоохон хэмжээний өөрчлөлт болох боломжтой байна гэж харагдчих. За ингээд өнөөдөр их чухал асуудлаар мэтгэлцээн хийлээ. Ерөнхий хийж болох дүгнэлт бол түрүүний 3 тодруулах асуултаас гадна ерөнхийдөө бол Монгол улсын төр засагчийн төлөвшөөгүй яваад байна л гэдгийг дүгнэлт байна. Энийг одоо энэ өөрчлөлт бүтцтэй өөрчлөлт хийгээд төлөвшнө гэж бас 100% баталгаа байхгүй. Ямар ч хууль журам байсан хэрэгжүүлэхгүй бол хинт ширэггүй. Тэгэхээр өнөөдөр болтол явж ирж байгаа энэ асуудал Монгол улсын засаглал муу хэвээрээ байна. Төр засагт гарч байгаа хүмүүс хариуцлагагүй дураараа өөрийнхөө хуулиа хэрэгжүүлж байна. За үндсэндээ тэгээд энэ олон жил явж ирсэн авилгач нь одоо биднийг идээд байна гэсэн ийм л одоо санал бодол гарч ийн да энэ чэнэс. Тэгэхээр бид энэ үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой, нэмэлттэй холбоотой олон чухал асуудлуудын дотроос орон нутгийн өөрийн удирдлагыг бэхжүүлж байна уугүй юу гэсэн энэ асуудлаар өнөөдөр мэтгэлцээнээ хийлээ. Манай мэтгэлцээнд оролцож энэ өөрөө удирдах ёсыг бэхжүүлж байна гэдэг талаас нь ажилласан ноён Ц.Товуусүрэн танд талархаж байна. Их баярлалаа. За үгүй гэж тодорхой бодиттой олон ийм жишээ гаргаж тавьсан ноён Б.Энхболд улс төр судлаач харьцуулсан эрх зүйн магистр танд талархаж байна. За ингээд эцэст нь та бүхэнд манай нэвтрүүлгийг анхааралтай ягаад гэвэл энэ өнөөдрийн ярьсан сэдэв та бид нарын амьдралыг өдөр тутам нөлөөлөх юм хүчин зүйлүүд. Нөгөө Оросууд өөрийн цамц өөрийн биеинд хамгийн ойрхон байх гэдэг шиг
өөрийн биеинд хамгийн ойрхон байгаа асуудлууд учраас та бүхэн анхааралтай сонссон та үзэгчдэд талархаж байна. Манай мэтгэлцээ 2-7 хоногийн дараа болно. Их баярлалаа. Баяртай.